Өнөөдрийн манай Seven Spy болонгийн Бапраас дурангаар онцолж байгаа хүн бол Камертон хамтлагийн дуучин Болт байгаа. Дуучин Болтын хувьд Монголын урлагт оруулсан хувь нэмэр ихтэй төрийн саяхалт дуучин гэдгийг манай үзэгчид сайн мэдэж байгаа билээ. Харин түүний хувьд манай Seven Spy болонгийн Бапраас дуранд өөртөгдөө миний дөнөд 2012 дээр дуулах бэлтгэлээ хийгээд явж байсан юм а. Ингээд дуучин Болттой хийсэн ярилцлагыг үргэлжлүүлэн хүлэвч үзсэн үү? За сайн байна уу? Сайн байна уу? Та болох чавын тоглолтод орсон тэтгэлээ болсон. Тэ мэдээж энэ удаагийн тоглолтод бас шинэ уран бүтээлтэйгээ орж байгаад их баяртай байна. Төрийн шагналтай, догмод дугаан шүлэг, соёлын ой сэтгэлтэн болох ч ухын ая ижилгүй ганцхан амар гэд дуугаар оролцож байна. Ямар ч байсан энэ дууга олон жил сайхан хайрлаж яваа. Бүх асуудал зориулж дуулах гэж байна. Мэдээж энэ тоглолтын дээр хайртай асуудыгаа дагуулад за тэгээд шинэхэн хос болох гэж байгаа асуудж байдаг юм ингээл дандаа осууд ихэнхдээ тоглолт үздэг тийм ээ. Тийм болохоор бүхэл одоо Монголын сайхан осуудтай зориулж энэ дууг одоо юм шин дуу төрсөнд мөн шин дуу дуулах чад их баяртай. Камертон хамтлагийн сүүлийн үеийн уран бүтээлэн талаар. За миний хувьд гэх юм бол одоо Монгол pop 2 цомгоо утгахгүй 11 сард гаргах гэж байна. Шин дуунууд засах гэж байна. Шин клипүүдэд засах гэж байна. Камертон хамтлагийн хувьд гэх юм бол бид альбомныхаа дууныхаа сонголтын дээр явагдаж байгаа. Тэгэхээр бас удахгүй хамтлагийн цоошин альбом гарна гэж ойлгоход болно. Тиймэрхүү ажилтай байна бас үлээд. Камертон 2 шоуны талаар ярил. Камертон шоуны хувьд гэх юм бол бид 11 сарын сүүлээр хаалтынхаа ажиллагаа хийх гэж байна. Ямар ч байсан Монголын бой бандд бас часисэн дөрвөл хамтлаг төрнө гэж би өвдө их найдаж байгаа. Одоо яг бидний бэлтгэл ажил явагдаж байна. Манай шилдэг одоо 16 маань бэлтгэлээ хийгээд дуунуудаа 73-уудаа авцсан бэлтгэлээ хийж байна. Удахгүй одоо нэвтрүүлгүүд нь гарч эхэлнэ. Ямар ч байсан тун удахгүй одоо Монголд бас Монголын рок попт бас шинэ одоо цус хэлбэг сайхан хамтлаг төрөх хаа гэж найдаж байна. За баярлалаа. За их баярлалаа. Монголын бой бэнд хамтлагуудын нэг бол яхаа аргагүй мотив хамтлаг үлээ. Мотив хамтлагийн залуус энэ удаагийн манай Seven Spy дуранд өртлөө. Өөрсдийн гаргасан уран бүтээлүүдээр Монголын урлагт өөрийн гэсэн байр суурийг эзэлж чадсан хамтлаг бол яхаа аргагүй мотив хамтлаг юм а. Мотив хамтлагийн залуус маань мэргэжлийн дуучид бөгөөд гэр бүлийн амьдралаа хүртэл дүгнүүлээд авчихсан чадварлаг уран бүтээлчд юм а. Харин тус хамтлагийн гишүүд энэ жил үрийн зулаа өвнөрсөн бол ганц хоёр нь бас салаад амжчихсан. Харин өнөөдрийн манай Seven Spy дуранд өртөгдөө нэгэн байгууллагын гадаа мотив хамтлагийнхан байсан юм а. Өнөөдрийн манай Seven Spy болонгийн Бапраас дуранд өртсөн хүмүүс бол 3 охин хамтлагийн уран бүтээлчд байгаа. 3 охин хамтлагийн уран бүтээлчд маань сүүлийн үед уран бүтээлээсээ төр завсарлаад байсан бол ийхүү урлагтаа иргэн орж байгаамаа. Учир нь гэвэл тус хамтлагийн анхмаа гэр бүлийнхээ асуудалд анхаарал тавихсантай холбоотой юм а. Харин миний дуунууд 2012-д 14 дэх жилдээ зохион байгуулагдаж байгаатай холбоотой 3 охин хамтлагийнхан энэ удаад өөрсдийн бүрэн бүрэлдэхүүнээрээ ая дуугаа өргөн барих юм байна. Харин энэ дашрам сонирхуулж мэдээлэхэд 3 охин хамтлагийн дуучин анхмаа 20-ийн товоо зарлаад байгаа юм байна. Манай энэ удаагийн Seven Spy болонгийн үзэгчийн дуранд өртсөн хүн бол хурд хамтлагийн дуучин Цогоо байгаа. Дуучин Цогоогийн хувьд манай үзэгчийн Бапраас дуранд өртөгдөө нэгэн газар найз нөхдөдтэйгээ хоол идээд сууж байгаа дүрсийг авсан байлаа. Харин үзэгчдийн дуртай хамтлаг бол яхан аргагүй хурд хамтлаг билээ. Үеийн залуучуудыг байлдан дагуулж чаддаг уран бүтээлчд бол яхан аргагүй хурд хамтлагийн залуус билээ. Харин дуучин Цогоогийн хувьд өнөөдөр манай үзэгчийн дуранд ийхүү өртсөн байна. Харин үзэгчийн мэдээснээр бол тэрээр энэ эстрад 2-3 удаа орж ирж байсан юм байна. Мэдэн дээргийн тавтай морилно 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech булангаар үргэлжлэх болно. Мэдэн дээргийн тавтай морилно. Манай 7 Tech булан эхэлж байна. Манай 7 Tech булангаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Касперскийн лаборатори хамгаалалтаа үйлдвэрлэлийн систем бүтээж байгаа тухай мэдээлэлээр манай булан эхэлж байна. Касперскийн лаборатори онц чухал мэдээллийн системүүдэд зориулсан хамгаалалттай үйлдвэрлэлийн систем бүтээж байгаа гэж тус компани тэргүүн Евгений Касперский мэдгэлээ. Түүний нотолж байгаагаар үйлдвэрлэлийн болон жирийн офисын компьютеруудын сүлжээнүүдэд аюулгүй байдлын болон үйл ажиллагааны огт өөр өөр системүүдийг ашигладаг. Жирийн компаниудын хувьд мэдээллийн аюулгүй байдал чухал байдаг бол үйлдвэрлэлийн компьютерийн сүлжээнүүдэд ажиллах чадвар үр ашгийг чухалчилдаг ажээ. Иймээс стратегийн чухал объектуудын хувьд
Шинэ програм хангамжуудыг сайдаар шалгасны хувьд шинжилдэг ба ихэнх тохиолдолд удаан хугацааны турш өөрчлөлгүйгээр ашигласаар байдаг. Тухайн компанийн хувьд апдейт хийх нь мэдээллийн аюулгүй байдлыг эрсдэлд учруулна гэж үздэг. Kaspersky-ийн үзэж байгаагаар тэдний компани боловсруулж байгаа үйлдвэрлэлийн систем нь тодорхой зорилтыг гүйцэтгэж чадах нарийн мэрэгжлийнхэн зориулсан програм бөгөөд хамгийн тэргүүний мэдээллийн аюулгүй байдлыг хангаж чадах үйлдвэрлэлийн систем байх болно гэж ярьж байна. Иймээс бид сонирхсан захиалагчтай хамтран ажиллаж энэ нарийн төвхтэй төслийг хэрэгжүүлэх болно гэж тэрээр мэдгэж байна. Америк нэгдсэн улсын Сан Хосе хотын Калифорни кинотеатрт Apple компани шинэ $9 дүүмийн дэлгэцтэй iPad mini таблет нээлттэй хийлээ. Apple компани маркетинг хариуцсан дэд захирал Фил Шиллерийн мэдгэж байгаагаар iPad mini-ийн iPad-ээс 23% нэмгэн 53% хөнгөн болсон гэнэ. 16 гигабайтын хувилбар нь эх 11 сарын ихээр Англид $430 гарах юм а. Энэ шин төхөөрөмж судалгаагаар Англид хамгийн их эрэлттэй байгааг нь. Харин жижиглэнгээр зарагдах үн $600 хавцаа байх бололтой. Apple компани анхудаа өөрийн салбартаа бүхнийг төрүүлж хийдэг байснаа iPad mini таблетийн хувьд энэ удаа өрсөлдөгч нарын Google-ийн Nexus 7, Microsoft-ийн Surface таблетаас хоцорч гарлаа. Дашрамд өгүүлэхэд Apple компани тэргүүн ассан Steve Jobs энэ iPad-ийн жижигрүүлсэн завгарын эсрэг саналтай байсан гин. Тэрээр сенсор дэлгэцийн элементүүдийг найдвартай ажилуулж байхын тулд техникийн хязгаар байх ёстой. iPad бол хамгийн тохиромжтой хэмжээ юм гэж ярьдаг байжээ. Нью-Йоркт болсон багварал дээр Microsoft компани тэргүүн Стив Байлмар компьютер таблетад зориулсан шинэ Windows 8 үйлдвэрлэлийн системээ танилцууллаа. Windows 8 үйлдвэрлэлийн систем нь компьютер хэрэглэгчдийн шинэ боломжийн эрен эхэллээ гэж нэлэгдээд өмнөх үеийн үйлдвэрлэлийн системүүдээс зарчмын ялгаатай энэ үйлдвэрлэлийн систем нь компьютер, таблет болон смартфонд зориулагджээ. Энэ үйлдвэрлэлийн системийн гол онцлог бол уламжлалт цонхны системийг халж шууд дэлгэцэн дээрээс олон хавтам хүснэгтүүдийг хуруугаар хурж удирдах систем юм а. Windows 8 үйлдвэрлэлийн системтэй компьютерийн дэлгэцээр хэрэглэгчийн байнга ашигладаг сайтууд, хавсралтууд тогтмол байх бөгөөд энэ үйлдвэрлэлийн системээр сенсор удирдлагатай Internet Explorer 10, SkyDrive зэргийг ашиглаж болно. Үүнээс гадна Windows 8-ын хэрэглэгчид Office 2013-ыг ашиглах боломжтой. 140 улс орны зах зээлд 37 хэлээр гарч буй энэ шинэ Windows 8 үйлдвэрлэлийн систем нь араасаа олон төрлийн компьютер, таблет, смартфоны үйлдвэрлэлийг дагуулж байгаа бөгөөд тус компани энэ үйлдвэрлэлийн систем зориулсан Surface таблет нэгэнд худалдаанд гараад байгаа билээ. Бидний бэлтгэсэн 7 буланг хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus булангаар үргэлжилж байна. Мэдэн дээргийн тавтай морилно 7 Plus эхэлж байна. Өнөөдрийн Plus-ын эхний мэдээлэлээр үл мэдэгдэх нисдэг бийт тэнгэрт дахин үзэгдсэн бас нэгэн шин тохиолдлын тухай мэдээллийг хүлээн авчирсан нь. Кентуккигийн тэнгэрт 2 цагийн турш үзэгдсэн хурц гэрэлтэй үл мэдэгдэх нисдэг бийт бас л хар гаргийнхны тухай дуустдаггүй яриаг эхлүүллээ. Энэ удаагийн үзэгдлийг одооны судлаач 90% камертаа буулган авсан байна. Одооны судлаач Ален Эплен энэ талаараа ярихдаа тэрээр энэ сарын 16-ны өдөр гэртээ байхад нь нэгэн зочин ирж тэнгэрт нэг хачин онгоц байна гэж хэлсэн гэж. Энэ өдрийн цагаар харагдаж байгаа гэхэд дэндүү хурц гэрэлтэй байсан. Баг зэрэг бүдгэрч бас гэрэл нь тодорч байсан. Өдөр ингэж гэрэлтэн гэдэг үнэхээр гайхалтай хэмээсэн байна. Энэ гэрэл зүйл чухам юу байсан тодорхойгүйч давхарлцсан 2 нарийн гэрэл мэт энэ нисдэг бийт 2 цагийн турш үзэгдээд алга болжээ. Тэнгэр цэлмэг байсан. Ямар ч онгоц бол ингэж гэрэлтэхгүй. Бас суудлын нисэх онгоцны өндрөөс хавьгүй илүү цаана байгаа нь илт байсан. Бас энэ бид огтхонч ээж дэшээ хөдлөхгүй байсан гэдгийг цохож тэмдэглэмээр байна хэмээн бичлэгээ эзэн Ален Эплен тайлбарлажээ. Дэвис Каллен гэх хүү одоо ердөө 16 настай бөгөөд 16-тай боловч 66 настай мэт харагдах болсон гин. Тэрээр маш ховор тохиолддог хөгшрөх өвчин буюу прогрегээр өвчлсөн бөгөөд одоогоор энэ өвчнийг ангаах тодорхой ямиг эрдэмтэд нээж амжаагүй байгаа юм байна. 6 настай хүүгийн өвчин эхэлсэн гэх бөгөөд өдөр ирэх тусам түүний арьс өрчиж, улмал хөгшөрч өнөөдөр ийм байдалд хүрчээ.
Энэ өвчнөр өвчлсөн хүүхдүүд нь ихэвчлэн 13 наснда зүрх нь хаагддаг бөгөөд хамгийн өндөр наслсан нь 27 нас хүрсэн байдаг бол дунджаар 7 наснда л өвчнөө дийлэлгүй нас бардаг гэсэн судалгаа байдаг байна. Харин одоогоор 16 нас хүртэл амьдарч байгаа дээвийн хүүгийн хувьд бол дэлхийн алдартай эрдэмтдээс бүтсэн багийнхан өвчнийг удаашруулах боломжийг судалж нэгэн эм бүтээснээр энемиг ууж өнөөдрийг хүрсэн хэмээн хүүгийн эцэг их ярьдаг байна. Мөн энэ тусал хамрагдсанаар хүүгийн байдал нэлээд сайжирч байгаа гэх бөгөөд эмчилгээнд хамрагдаад хүү нойр хоолндоо ч сайн болж 4 кг таргалсан гэсэн байна. Seven Plus үргэлжилж байна. Халууны баяр ойртож байгаатай холбогдуулан Нью-Йорк хотод зомбинуудын хотхон байгуулагдсан тухай мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Нью-Йоркийн нэгэн хулуу сэлбэрчин халууны баяр зориулж дан хулуугаар зомбинуудын хотхоныг байгуулжээ. Дэлхийн хамгийн том хулууг ашиглан энэ сэлбэрч бүтэн зомбиг дүрслэн хийсэн бол жижиг хулуунуудаар нь харин дан нүрийг нь дүрслэн хийжээ. Энэ жил хотхоныг байгуулахад 820 кг хулуу орсон бөгөөд үр дүнд нь шүн гэрэлтэн үзэгдэх аимшигт хотхон инхүү бий болжээ. Энд зөвхөн зомбинуудын толгой хийхэд 820 кг хулуу хэрэгэлсэн. Харин энэ авраг биетийг тэр жигтэн хийхэд дэлхийн хамгийн том хулууг ашиглаж нэг ч наалтгүйгээр бүрэн сэлсэн хэмээн уран бүтээлч Энди ярьжээ. Мөн тэрээр үргэлжлүүлээд маш аимшигтай чөдгөрийн хотхоныг байгуулж чадсан гэдэгтээ итгэлтэй байгаа гэсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны Ахмад дайч Рональд Браун сая 94 наснда өөд болжээ. Гэтэл түүн задлан шинжилгээ хийсэн эмчнэр хагас килограмм төмрийг түүний биеэс гарган авсан байна. Тэрээр 1994 онд Францад тулдаж явах үеэр олсон шархаа гэр бүлийнхнээсээ олон жил нууцлж яваад ийм байдалд хүрсэн бөгөөд түүний охин Жен энэ үнэхээр гайхмар юм а. Аав хизээч өвчин хилдэггүй. Их ажилч хүн байсан. Ийм шархтай гэж бид огт төсөөлөөгүй хэмээжээ. Харин түүний эд зүйсээс олдсон тэмдэглэлийн дэвтэр дээр тэрээр болсон явдлыг тэмдэглэн үлдээсэн байсан нь дайны үед бөмбөгдөлтөд өртөж шархтаа тусламжиртэл бараг 3 км мүлгсэн гэж бичсэн байжээ. Энэ үеэр тэсрэг бөмбөгний хэлтэрхийнүүд Брауны хүлд тархан шигдсэн гэдгийг мөн бичсэн байна. Гэвч энэ явдлаас хойш тэр гаднаа мэдэгдэх зүйлгүй эдгэрсэн бөгөөд дайчин дайнаас ирээд татврын байцаагчаар ажиллаж байгаа тэтгэврт гарчээ. Энэ тухай сүүлд аж охин дурсан ярихтаа онгоцны буудлын дээрх металл илрүүлэгч үүнийг илрүүлж байгааг нь хачирхалтай юм. Гэхдээ өвөө минь намайг баг байхад өвөр дээрээ огт суулгадаггүй байсан хэмээн дурсан ярьжээ. Gangnam Style-ийн сенсац үргэлжилсээр байна. Энэ удаад нэгдсэн үндэсний байгууллагын нарийн бичгийн дарга хэрхэн Gangnam Style бүжгэлснийг үргэлжлүүлэн дэлгэрэнгүйгээс хүлээн авч үзсэн үү? Өмнөд Солонгосын дуучин PSY өчигдөр Нью-Йорк хотноо нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Ban Ki-moonтэй уулзсан уулзалтынхаа үеэр түүний хүсэлтээр Gangnam Style бүжгээ өөрийн биеэр зааж өгчээ. Түүний энэ бүжгийг сурах хүсэлтэй хүмүүс зөвхөн одоодч биш гэд шоу бизнесийн төдийгүй дэлхийд дахныг тэр жигтэн байлдан дагуулсан бүжиг болж чадсны бас нэгэн илрэл нь энэ болсон байна. Өнөөдөр хүртэл YouTube сайтад 560 сая хандлтыг аваад байгаа PSY дуучин өөрмөс бүжигтэй дууныхаа ачаар Гиннес номд нэрээ бичүүлж дэлхийд даяар алдаршаад байгаа байлаа. Энэ өрмөц бүжиг нь өдгөө морины бүжиг гэсэн нэрийг аль хэдийн авч морины бүжгийг бүжиглэхийг тэр дундаа өөрөөр нь заалгах хүсэлтэй хүмүүс зөвхөн урлагийн одоодч бус нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга хүртэл энэгнээ дийлсэн нь дууны төдийгүй PSY-ийн нэр хүндийг улам өсгөлөө. Ингээд үргэлжлүүлэн үзэгч та бүхэн нэгдсэн үндэсний байгууллагын нарийн бичгийн дарга хэрхэн морины бүжиг бүжиглэхийг сонирхно. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээллүүдийг та бүхэн төрөглөө. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Center таймд мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амсцгаарай. Баяртай үзэгчдээ.